За сайн байцгаана уу өрхөн мөндөд Facebook найз нараа та бүхэндээ энэ хүн наадлахаар сайхан намрын өдрийн мэндийг хүргэе. За би өнөөдөр та бүхэнд манай англи хэлний сургалт яг ямархуу зарчмаар яаж явагддаг талаар мэдээлэл өгөх зорилгоор энэ хөвшлөгийг хийж байна. За одоо бол манайх өглөө 9 цаг 15 цаг 18 цагаас хичээлүүдтэй байгаа. За тэгээд 9 сараас хичээл эхэлснээс хойш шинээр сургалт эхлэхийг хүлээсэн маш олон хүмүүс одоо хүсэл тавиад харамсалтай нөгөө энэ ангиуд маань бүгдээрээ 12 сарыг дуустал хичээлэх болсон учраас надад сул цаг ерөөсөө байхгүй болсон учраас би нөгөө шинэ эсэлт авч чадахгүйсэн. За одоо харин 11 сарын 5-ны 1-р өдрөөс эхлээд зөвхөн 15 цагийн ангидаа шинээр анги нэхэр одоо зохицуулт хийлээ. За тэгээ энэ шинэ анги нээж байгаа шинэ ангийн эсэлт авч байгаатайгаа холбогдуулаад ер нь манай хичээл яаж явагддаг юм, ямар хуцчмаар явагддаг юм, та манай дээр ирж сурсанараа яг яаж англиэл сураад англи хэлний талаар ямар хуу ойлголттой болоод гардаг талаар мэдээлэл өгөх зорилгоор энэ удаагийн хавьчлалыг хийж байна. За ер нь бол ямар ч төрлийн хэл гэдэг бол зөвхөн хил биш. Энэ бол зөвхөн хоёр хүн хоорондоо харилцаад бие биенийгээ ойлгох ийм хэрэглүүр юм байна. За тэгэхээр монгол хэл чинь англи хэл болгон одоо тодорхой хэмжээгээр зуршил болоод хийцэн үйлдэлүүдийг илэрхийлдэг. Ийм дөрвөн цаг дээр л хүн амьдардаг. Энэс өөр цагаар одоо цаг ирээдүйн цаг хоёрын завсраар би амьдарсан, тим имийг тэдийн үед хийсэн гэдэг ийм үг ерөөсөө байдаг. За тэгэхээр энэ дөрвөн нөхцөл байдлыг илэрхийлэхэд энэ 26 цагийг ашигладаг. За тэгээд манай дээр бол энэ 26 цагийг бол ерөөсөө нэг дор өгдөг. За сургалт бол манайх 3 түвшинтэй явагдаг. За нэгдүгээрт нь хамгийн эхлээд тэр хүнийг англи хэлний суурь үндсэн зарчмуудыг ойлгуулад яриулаа сурах чинь, яриа сурах чинь тийм ээ. Тэгэхээр ярихад бол тухайн хүнд юу хэрэгтэй гэдэг юм хэр за дээдл нь нэг баян одоо хэрэглэгддэг маш олон төрлөөр хувирч хэрэглэгддэг олон утга агуулчихсан нэг 200 ширхэг үйлүүд үгийг л хэжилдэг эхний хэлжинд бол. За энэ үйл үгээр тухайн хүнийг би юу хэлдэг вэ гэхээр өглөө ирэх болгонд нь за өчигдөр хичээл тарчаад юу хийв, хаана яаж явж байгаад ирэв, ямар хуу байдлаар ямар үйл хийв, хизээ босуу, хичээлдээ хидид явв, хинтээ уулзв гэдгийг минь хэлвэл чинь өнгөрсөн дараагийн анхсан сайн чи одоо яв хийх гэж байгаа, төрсөн өдрөөр яах гэж байгаа ч гэдэг юм уу. Ингээд нөгөө дөрөв цаг дээр нь тэр хүний өөрийнх нь амьдралтай холбоотой юмнуудыг бичүүлээд юу яриулаа сурах чинь. За хоёр дахь төвшин буюу 3 дахь 4 дахь сарда юу үздэг вэ гэхээр энэ саяах бол ярих төвшин бол 1-2 сарда л эхний 2 сард бол хүн шууд яриа сурчдаг. Анхан шатны төвшин дээр. За 3 дахь 4 дахь сарда яадгүү гэхээр тэр хүн арай илүү өндөр төвшөнд өгүүлбэр бүтээгээд имэйл бичдэг, тодорхой хэмжээний бичгийн юмнуудаа нэлээд сайн ойлгодог болчдаг, жижиг ойролцоо хэмжээний юу жижигхэн хэмжээний номыг 100 уншаад ойлгочдаг юм болчихно гэсэн. За 3 дахь төвшин буюу 5-6 дахь сарда юу хийдэг вэ гэхээр 4 сар суугаад маш сайн англиар ярьдаг болцсныхан дараа тэр хүний хэрвээ та айлчин шалгалт өгч байгаа өөр ямар нэгэн байдлаар гадаад компанид ажилд орох гэж байгаа бол ийм төвшөнд ингэж ярь. Дандаа стратеги аргачлал зааж өгнө гэсэн. Айлчин аргачлалыг зааж өгнө гэсэн. За одоо миний ажигласнаар бол англиараа сайн ярьж чадаагүй маш олон залуучууд оноо авахын тулд айлчин шалгалт өгөөд байгаа харагддаг. А гэтэл энэ бол зүгээр л цаг мөнгө үрсэн ажил болж байгаа. Ягаад гэвэл айлцын шалгалт, TOEFL-ийн шалгалт гэдэг бол ерөөсөө тэр чигээрээ чи англиар хэр сайн ярьдэн гэдэг чинь шалгах гээд байгаа юм. А гэтэл англиар ярьж сураагүй хүн ямар шалгалт өгөх ойлгомжтой. Хичээлээ уншаагүй хүн очиод хоёр авдаг тийм үү? Тэрнтэй адилхан англи хэлээр сайн ярьж сураагүй хүн бол муу зана авна гэсэн үг. Тийм учраас одоо өөрөө сайн англиар ярьж чадаагүй гэж айлцын шалгалт өгөх гэж бэлдэж байгаа хүмүүст би ямар зөвлөгөө өгөх гэж байна вэ гэхээр дахин бодоод үзээрэй. Эхний ээлжинд англиар маш сайн ярьдаг болчих. Дараа нь харин шалгалт тэр учрыг ойлгоод англиар ярьдаг болоод айлцын шалгалтын стратеги тэр нөгөө нэг техникүүдийн сайн сураад авсны дараа бол айлц өгсөн хүн дандаа өндөр ондоо авдаг. За тэгэхээр үндсэндээ манай хичээл бол нэг иймэрхүү зарчмаар явагддаг. За дээрэс нь хэл сурна, шин юм сурна гэдэг бол хүссэн үсээгүй хүнээс дандаа шин ур чадвар, сэтгэл зүйн хүч шаардж байгаа. За энэ зүйлүүдийн бий болохын тулд оюутнуудаа нэг 8 төрлийн хичээл, менежментийн хичээл давхар орж байгаа. Энэ жилээс эхлээд манай менежментийн хичээл бол яг хичээлийн програмд ороод 2-3 хоногт нэг удаа заавал заадаг болсон. За энэ хичээлийн тусламжтайгаар оюутнууд маш их ирч хүчтэй
зорьсон зорилгоо байнга санаастай, тэгээд ирээд байгаа одоо хүсэж байгаа үйлсээ одоо хүсэж байгаа мөрөж байгаа зүйлдээ хүрэхин тулд байнга шантрахгүй яваад байгаа шалтгаан нь бол би үнтэй холбоотой гэж үзэж байгаа. За тэгэхээр энэний жишээ зарим жишээнүүд нь юу гэхээр за зорилгоо яаж тодорхойлох юм? Хүн зорилготой хүн яадгийн, зорилгогүй хүн яадгийн. За дээрэс нь өөрийгөө мэдэж авах хэрэгтэй. Би ер нь хэрэгтэй хэрэггүй юм цаг зарцуулаад англи хэл гэдэг юм хойш нь тавьчаад хоёрын хооронд зүгээр оромдоод яваад байна уу эсвэл үнэхээр энэ сурыг хийх хугацаанд хэрэгцээтэй бүх юмаа тэрэндээ зориулж чадчихна уу. За гуравдугаарт нь өнөөгийн стресстэй нийгэмд өөрийнхөө стресс менежмент гэдэг юм хийж чадахгүй хүн амжилтанд хүрэх гэдэг бол их хүнд болсон цаг үе. За тэгэхээр стрессээс яаж ангид байх юм, яаж өөрөө хэрэггүй юмыг өөрөөсөө холдуулж чадах юм, тархитлогооныхаа хамгаалалт буюу одоо оюун ухааны хамгаалалт гэж сүүлийн үед яригадаад байгаа энэ юмыг яаж хэрэгжүүлдэг гэдэг талаар хичээл заах нь байна. Өшөө цагийн менежмент. Одоо бид нарт хүн болгонд адилхан 24 цаг өгсөн байгаа. Энэ нөхөр жоохон баян юм. За энд нэг ахиухан шиг цаг өгчээ. Энэ нөхөр жоохон хөдөлмөрч энд нэг 26 цаг өгчээ. За чимгээ жаахыг залах уу юм аа энд нэг 10 цаг өгчээ гэж бурхан хизэж байралдаг. Хүн болгонд хэн байхаас үл амарлаа 24 цаг байдаг. А гэтэл энэ 24 цагийг хэн зөв ашиглаж, хэн өөрөө өөртөө ашигтайгаар эргүүлж, минут секунд болгоныг өөрийнхөө төлөө хийж байгаа юмныхаа төлөө ашиглаж чадсан хүн дандаа амжилтанд хүрдэг. Тэгэхээр яаж ийм зуршчих суулгах уу гэдэг энэ асуудлуудыг ярина. Гэх мэтлэнгийн ийм 8 цуурл менежмент хичээл байгаа. За тэгээ энэ бүх хичээлийг ойлгоод авсан хүмүүс бол англи хэлтэй хослуулаад авсан хүмүүс бол ерөнхийдөө 4 сарын дараа, 6 сарын дараа чимгээ багш байсан байгаагүй тэр хүн өөр өөрийнхөө амьдралыг менеж хийгээд аваад явах юм уур чадвар суугаад гардаг. Тэгэхээр манай хичээл бол нэг иймэрхүү байдалтай явагддаг. Ерөнхийдөө бол эхний 2 сар бол яриа голцоо түлхүү явагдана. За тэгээд над дээр 10 жилийн хүүхдүүд бол маш их 10 жилийн хүүхдүүд оюутнууд их хэрэг ирж сурж байгаа. За тэгэхээр над дээр ерөнхийдөө нодингоос хаш суусан жил одоо бараг 2 жил гарнгийн хугацаанд нийт суусан оюутнуудын бараг дийлэн хувь нь 100% шаху гэж хэлж болно. Хүмүүс Надэр ярьж байгаад өө англи хэл гэж ийм учиртай юм байдаг юм уу? Энэ нөхрөч учрыг одоо л ойлголоо гэж хэлээд үндсэндээ хурдан ярьж сурсан энэ шалтгаанууд нь бол маш хурдан тэр дөрмөнийг өгүүлбэрийн бүтцүүдийг ойлгосонтой холбоотой байдаг. За тэгэхээр 10 жилийн хүүхдүүд их сургуулийн хүүхдүүд бол дөрөв энэ юмныхаа учрыг ойлгохгүйгээр ерөөсөө номоор зодуулаад энийг энд нь тавих хэвээр арийнхын утга учир энэний ард яг ямар утга явж байгаа гэдгийг ойлгохгүйгээр дандаа ийм хүчээр нөгөө нэг англи хэлээр сураад байгаа учраас маш их англи хэлэндээ дургу болсон, учрыг ойлгохгүй 26 цаг нь бүр хоорондоо холилдоод учир жанцсан мэддэгтэй болсон ийм хүмүүс ирдэг. Ирээд ерөөсө 7 хоногийн дараа 14 хоногийн дараа учир нь ийм юм биш тэгээд нэг учир ойлгосон хүмүүс бол англи хэлний хичээлээ хичээлтэй маш их дуртай болж тэрнийхээ учир утгыг аюул сан ойлгож ярих чадвар нь маш хурд нэгдэж байгаа. Тэгэхээр эцэг эхчүүд мань хэрвээ та нар өр хүүхдээ арай жоохон хурдхан англи хэл сургачээ, учрыг ойлгуулчихъя гэх юм бол яг англи хэлийг утгаар нь заадаг, утгачил заадаг, дүрмээр зодод заадаг биш тийм багш нар руу хүүхдүүдээ явуулаарай гэж хүсгээд байгаа. За ингээд энэ богинохон лекц юу бичлэгээрээ бол яг англи хэл гэж юу гэдгийг над дээр ирээд яг юу сурдгийн гэдэг иймийг өх зорилго агуулсан. Дээрэс нь хэрвээ та хүүхдээ англи хэлний сургалтанд юм уу өөртөө ч гэсэн хамаагүй англи хэлний сургалтанд сурахыг хайж байгаа бол манай 11 сарын 5-наас эхлэх 15 цагийн ангид хэрвээ цаг болцооч нь байдаг бол ирээд суухыг урьж байна. За баярлалаа.